Сайн мэцхэн өрхөн үзэгчтэй та бүхэндээ 7 хоног тутмын олон улсын глобал мэдээ хөтөлбөрийг хүргэж байна. Намайг Гамбтын баасан сүрэн гэдэг. Өнөөдрийн дугаараар дараах мэдээллийг хүргэнэ. COP17-г дотроос нь ногоон бүсэс бэлтгэсэн сурвалжлага. COP17 Монгол улсад ямар үр өгөөж авчрах вэ? Улаанбаатарын оршин суугчдын байр суурийг манай сурвалжлагаас үзнэ. Британий тэргүүний чухал санаачлагууд Туваад олон улсын буддын шашны форум боллоо. Оросын цөмийн ажилтнуудын сүр хүч 22 орны сурагч хойд туйлд хүрлээ. Байкер эмээ 71 настай эмэгтэй мотоциклоор Оросын уудам нутгийг туулж байна. Монголд зуны төгсгөлөөр болсон олон улсын хамгийн том үйл явдал нь мэдээж COP17 багварл байлаа. Манай зургаалтын баг бүх талбай павильоноор зочилж үйл явдлыг дотроос нь харуулсан сурвалжлага бэлтгэлээ. Хүлээн авч сойрхоно. Глобал телевизийг үзэж байгаа үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид COP17-гийн ногоон бүсд хүрэлцээр яднаа. Тэгэхээр энд одоо та бүхнийг үзэж болох сонирхолтой сайхан юм юу байна вэ? Үүнийг бид үзүүлэхэд бэлэн болооднаа. Бүгд хамтдаа явцгаая. Дэлхийд даяар нүүрлээд байгаа ган ачиг цүлжилт дэлхийн дулааралтай тэмцэх асуудлыг хилцэж байгаа COP17-гийн ногоон бүсэд өссөн хүн болгон хүрэлцэн ирж санал бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломж дүүрэн байна. Нэвтрэхэд ч амархан бүртгэлийн хэсэгт иргэний үнэмлэх эсвэл Монголиа дахь бүртгэлээ харуулгаад л чөлөөтэй нэвтэрч болно. Ногоон бүсийн баруунаа байрлах том масарт хотын дарга хэвлэлийнхэнд 150 Улаанбаатарын цаг уулзалтын цагаараа уулзаж байхдаа таарлаа. Энэ насарт аж ахуй нэгж хувь хүмүүс байрлаж цүлжилттэй тэмцэх талаар хийсэн ажлаа танилцуулан өөрсдийн боловсруулсан төслийг бусдтай хуваалцаж байна. Тухайлбал Өмнөгов аймгийн байгаль орчны газар Номгон сангийн далай төрийн бас байгууллагатай хамтран 8 төсөл танилцуулахаар иржээ. Өмнөгов аймгийн 15 сум 500 га газар тус бүр 500 га газар заг мод тарихын төсөл танилцуулж байна. За хоёр дахь нь Өмнөгов аймгийн Зэрлэг аймтан Ховцон аймттыг нутаг шуудах, үржүүлэх, судлах тийм агро парк барьж байна. За энэ төслөө танилцуулж байна. За гурав дахь нь болохоор хөв цөөрмийн төслөөр оролцож байна. За мөн Номгон сангийн далаагаас болохоор Өмнөгов аймгийн 20 га талбай дээр Батмөх даян хаан Мандахай цэцэн хатны цэцэрлэг түрээлийн байгуулахаар ажиллаж байна. Энэ төслөө мөн танилцуулж байна. Хушин мод болвол 25-аас 30 жилийн дараа яг бидний гар дээр ирдэг чүнгийг өгдөг буюу жимсээ 30 жилийн дараа өгдөг. Тэгэхээр бид нар яг одооноос нөгөө хуш модоо тарихгүй болвол манай модны одоо нөөц маань бас шинэ одоо жинзийн үеийн ирчлээ гэсэн үг байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бид нар энэ удаагийнхаа төслөөрөө хушин ойгоо хэрхэн хамгаалах уу, ойгоо хэрхэн нөхөн сэргээх үү, ойтойгоо хуш модтойгоо хэрхэн зөв харьцах уу гэдэг чиглэлээр төлөвлөгөө ажиллаж энэхүү төслөөрөө оролцож байгаа. Тэгэхээр эдгээр ийш орж үзье. Энд бол одоо хүүхдийн байгууллагын төлөөлөлтсөн өөрсдийн төсөл санаачлага танилцуулах гэж байна. Хамт орж ямар төсөл дэвшүүлж байгаа, ямар санаачлал гаргаж байгааг сонирхшоо. Самбано. Good Neighbors, World Vision, Save the Children гэсэн гурван байгууллага маань хүүхдийн залуу хүүхдүүдийн дуу хоолойг эхлэлгээдээ ээлтэй байхаарыг зориулан хүргэж байгаа юм одоо нөлөөллийн юм байна. За өнөөдөр бид нар интерактив дэй өдрөөрөө бид нар джинс материалуудыг за джинс бол хөрсөнд хэдэн мянган жил ингээ удаан байдаг. За тэгвэл энэ хөрсний бохирдол үүсгэж байгаа энэ материалаар бид нар өнөөдөр юу хийж байна вэ гэхээр хүүхдүүд маань юу хийж байна вэ гэхээр жижигхэн сувенирийн гар улсын зүйлсүүд энийг хөрсний бохирдол үүсгэж хаяхаас илүүтэйгээр одоо бэлэг туршлагын зүйлс болгож хүмүүс бэлэглэх нь өөрөө хамгийн зөв ихтлгээд зөв сонголт байна. Нэгдсэн үндэсний байгууллагын Даян дэлхийн байгаль орчны сан 130 гаруй улсад үйл ажиллагаа явуулж байна. Манай улсад 20 гаруй жил болжээ. Энэ хугацаанд нийт 6 сая Америк долларын жижиг төслүүдийг санхүүжүүлсэн байна. All these projects are Өнөөдөр бид иргэний нийгмийн байгууллагуудад дэмжин төсөл хөтөлбөрүүдийн судлахаар хүрэлцээр ядна. COP17-гийн хүрээнд Nomadic Challenge буюу цүлжилттэй тэмцэх шин техник, технологийн уралдааныг оюутан залуусын дунд зарлжээ. Уралдаанд 3 дугаар байр эзэлсэн багийнхантаа уулзан ямар бүтээлээр оролцсныг сонирхлоо. Канистр фильтр гэдэг бүтээл хийсэн байгаа. Тэгээ канистр фильтр маань болохоор канистрынхаа аман дээр фильтрээ байрлуулад тэгээд худгаас ус юм уу одоо ямар нэгэн усыг тэр канистрынхаа фильтрлөө ингээд хийнгүүт тэр нь ингээд шүүгтэй шууд гарч ирнэ гэсэн үг. Үний үед ялгаатай. Дээрэс нь авч явхад авсаархан их жижиг юм байна. Тэгээд дээрэс нь одоо шүүлтүрнүүд чинь
электрон шаарддаг шүү дээ. Манай шүллэр бол электрон шаарддаггүй. Дотроо юу ордог вэ гэхээр zeolite ордог. Тэгээд activated carbon. Тэгээд мембран шүлтүр ордог байгаа. Тийм. Тэгэхээр хэрэглэх хугацааны хэрэг. Тэр одоо хичтэй канистр сольж. Ер нь бол нэг шүлтүрийг жил хэрэглэж болно. Тэд Хинтээ аймгийн Батнорб суманд ажиллаж судалгаа хийж энэхүү бүтээлийг санаачлан хийжээ. COP17-гийн ногоон бүсийн нэг өдөр ин өрнөж байна. Үзэг харах зүйлэгтэй 6 твийн иргэд чуулан байгаа энэ бүсэд үзэгч таныг очиж үзэж харж үзэл бодлоо илэрхийлэхийг Ice Global телевизээс уриалж байна. COP17 манай улсад ямар үр өгөөж авчрах вэ? Монголын энгийн иргэд энд арга хэмжээний талаар ямар бодолтой байна вэ? Тэдний байр суурийг Улаанбаатарын гудамжраас бэлтгэсэн сурвалжлагаар хүргье. COP17 буюу Нэгдсэн улсны байгууллагын цэцэлтэй тэмцэх конвенцийн талуудын 17 дахь удаагийн баг хурал өнөөдрөөс 28-ны өдрийг хүртэл 12 хоногийн туршид Улаанбаатар хотноо болно. Тэгвэл олон нийт энэхүү хурлын талаар ямар бодолтой байна вэ? Энэ ерөөсөө олон улсын төвшөнд гэж харж байгаа шүү дээ. Маш том ач холбогдолтой монголчууд бидний Нэгдсэн улсын байгууллага бүгдээ оролцож гин гэж хэлжсэн. Бид нар энэ байгууллагад оролцохоор манайд санал ирсэн байгаа л да. Манайх өөрөө бизнесийн байгууллага. Тэгээд энийг би аягүй том хүрээндээ бас монголчууд дэлхийд таниулах те олон талын бизнесүүдийг хооронд нь холбох гэдэг олон үйл ажиллагааг нэг доорн цогцолтон хийсэн л бас нэг гоё ажиллагаа болж байгаа гэж харж байгаа. Уушлаараа би сайн хэлж мэдэхгүй байна. Одоо өнөөдөр шилж байгаа юм шүү дээ аль бисаар. Тэгээд одоос нарийн мэдээлэл аваагүй сайхан амарч байгаа л ирлээ. Дөнгөж ажилдаа орчихлоо. Ер нь энэ цэлцэлтэй тэмцэх олон улсын хурлын энэ ач холбогдлын манай зохион байгуулсан зөв. Одоо эн чинь улс орны төр засаг гэж байгаа бол эн чинь олон жил дамжиж энэ зохион байгуулж байгаа үлгэн. Тэгэхээр ямар бодлоготой ямар шийдвэрүүд гараад ингээд зохион байгуулж байгаа. Ер нь бол ингээд гадаад харилцаа бусад орнууд, улс орнууд Монголыг танилцуулах те энэ тал дээр бол зүг гэж бодож байна. Би одоо энэ талаар бас мэдээлэл авдаг байна. Ер нь сайхан юм болж байгаа юм байна. Баяртай л байна шүү дээ. Тэгвэл тийм байвал сайн л байна. Ер нь нэлээд ач холбогдолтой л доо. Тий. Яг аль талаас нь ямар ач холбогдлын тайлбарсан ч манай Монгол улсад үзүүлж байгаа ач холбогдол. Монгол одоо олон улсуудын дэлхийн ихэнд одоо Монгол жишээ нь одоо манай улсад. За манай улсад мэдээж нөх хүмүүс уур амьсгалын өөрчлөлтийн талаар илүү их мэдээлэл авах бах. Ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа талаар ойлголттой болох бах. Дараа нь болохоор бас ер нь бол нэлээд олон төрлийн ач холбогдлоотой байна. Тэгээд бүгдийг ингээд тоочод бол барахгүй бах тий. Манай дарны үеэр COP17-д олон улсын сэлжтэй тэмцэх олон улсын талуудын 17 дахь баг хурал болж байгаа. Энэ ач холбогдлыг та юу гэж чинь манай юм ашигтай. Яг хоо нэгдүгээр Монгол улсыг гадаад ертөнцид танилцуулах 193 орн гэдэг бол маш их нэг дор ийм баг дэлхийн бүх улс орнд цуглаж байгаа гэсэн үг. Энэ бол Монголд том сурчлагаа гадаад талаасаа. За нөгөө талаасаа эндээс гарч байгаа шийдвэр нь хамгийн гол нь манайх ч өөрөө эрсдэлтэй нөхцөлтэй оршид хуурай уур амьсгалтай. Энэс гарах шийдвэр манайд бас нэг хотойгоо тусглаа болоод одоо энийг чөлжилтийн эсрэг нэг арга хэмжээ авах байх. Нэг шийдэл төрөх бас энэ чөлжилтөө тэмцэхдээ манайхаас гадны байгууллагаас дэмжих тусалцаа үзүүлэх байх гэж найдаж байна. За сайн мэдхгүй би сайхан гадаадас ирсэн болохоор сайн мэдхгүй ямар ч цөлжилтийн талаар л гэж бодож байна. За яг хөө манайх ч одоо угаасаа бол чинь цөлжиж байгаа шүү дээ. Ерөнхийдөө тий одоо энэ хөдөө явахад л ер нь цөлжилт их явагдаж байгаа. Тэгээ мэдээж энэ олон газраас зөвлөгөөд ирж байна. Нэг тодорхой бас нэг яг олон улсаас нэг санхүүжилт аваад нэг цөлжилттэй зогсоохны арга хэмжээ авах байлгүй тийм ээ. Ийхүү манай улсын иргэд цөлжилттэй тэмцэх конвенцийн талуудын 17 дахь удаагийн баг хурал манай улсад болж байгаад талархалтай хандж байна. Тэр тусмаа өнөөдөр манай орны нийт газар нутгийн 90% нь цөлжилтэд эрсдэлтэй байгаа тул энэхүү хурал манай улсын хувьд олон улсаас хөрөнгө оруулалт, санхүүжилт татах чухал боломж гэж тэд үзэж байна. Жанчуударч Баттарч, Сэргээ Тучков, Ice Global. Орос улсад олон улсын буддын шашны 4-р форум боллоо. Энэ удаа дэлхийн өнцөг булан бүрийн буддын шашинтнуудыг хизээлхот хүлээн авсан юм. Манай зураг авалтын багч тэнд ажиллалаа. Форумын үеэр ямар асуудлуудыг хэлэлцэж, Бурятийн тэргүүн Алексей Цэдинов ямар чухал санаачлага дэвшүүлсэнийг Мария Латышева хүргэнэ.
4-й международный буддийский. Дөрөвдөх удаагийн форум Тувагийн Кизил хотод болж байна. Оролцогчдыг их бага Енисей мөрний бэлчирт босгосон 16 метр өндөр бурхан багшийн хөшөө угтан авлаа. На месте слияния Большого и Малого Енисея. Форум дэлхийн 30 орны 400 гаруй төлөөлөгчийг нэгтгэлээ. Россия, если уж говорить о широком смысле. Орос улсыг буддийн шашин торон гэдгийг таниулах ёстой, энэ бол маш чухал юм. Тиймээс халимаг Тува бурайд гэсэн 3 ард түмэн Оросын нутаг дэвсгэрт буддийн шашныг төлөөлдөг юм а. Буддийн шашны ах トゥ форум Бурайдад болжээ. Буддийн шашинтнуудын ийм өргөн цар хүрээтэй арга хэмжээг зохион байгуулахын хэллийг бүгд нэрэмд хус тавьсан юм. Уровень поддерживается. Форумын төвшин хэвээр хадгалагдахын зэрэгцээ жилбэр шинжүүлнэ гэж байна. Халимагт форум амжилттай болсон. Өнөөдөр Тувад үргэлжлүүлж байна. Бурайдаас эхэлсэн энэхүү форумууд өөрийн гэсэн замналтай болж Оросын буддийн шашин бус нутгуудад дамжин зохион байгуулалт болсныг бид харж байна. Иргэжил хаана болохыг тодорхойлж байна. Тиймээс энэ төсөл амжилттай хэрэгцээ гэж хэлж болно. Тувад Монголын лам хувиргуудын өргөн бүрэлдэхүүнтэй төлөөлөгчд хүрэлцэн иржээ. Сущность самого буддизма это Буддийн шашны мөн чанар нь хамаг амьтныг хайрлах, нинжин сэтгэл, энэрл нэгүсэл юм. Бидний эрхэм зорилгоч мөн энэрл нэгүсэж хайрдаг байхад орж байгаа юм. Форумд Монголын цорын ганц сансрын нисгэгч хүрэлцэн иржээ. Тэрээр өөрийгөө сансарт ниссэн анхны буддийн сүсэгтэн хэмээн нэрлэдэг. Это вообще такая мирная, спокойная. Бид 50 бус дэлхийд амьдарч байна, мөргөлдөөн дайн тулан олон болжээ. Энэ форум дэлхийд дахны ямар амгалан доктортой байдлыг бэлжүүлэхэд чухал үүрэг гүйцэтнэ гэж бодож байна. Форумын үндсэн сэдв нь соёл хоорондын яриа хэлэлцээ байлаа. мэдээж энэ буддизм энэ хүн төрлөختөнд хамгийн энэрэнгүй. Оросын ард түмний эв нэгдлийн жилдээ тус форум Оросын буддийн шашны гол төвүүдийн нэг болох бүгд найрамдах Тува улсад болсон нь бэлэгдлийн очил бодолтой юм. Это главный. Энэ бол тус улсын буддийн шашны хамгийн гол, хамгийн том хийд юм. Хийдийг 2023 онд байгуулсан ч барих санаа тэртээ 1992 онд төржээ. Тухайн үед 14-р Далай лама Тувад өөрийн биеэр хүрэлцэн ирж хийд барих газрыг 19 юм а. Оролцогчид форумын хамгийн чухал зорилго нь соёлын өвийг хадгалан хамгаалах, мөн сайн хөршийн харилцааг бэхжүүлэх явдал гэдгийг онцоллоо. Учир нь олон бүс нутагт янз бүрийн үндэстэн шашин шүтлэгийн төлөөлөл эв найрамдалтай зэрэгцэн амьдарч өр бүтээлтэй хөдөлмөрлөж байна. Мария Латышева, Евгений Павлов, Аист Глобал, Тува. Мэдлийн мөс зүсэгч олон улсын Арктикийн 7 дахь экспедиц өндөрлөлөө. Монгол улсыг оролцуулан олон орны сурагч хойд туйлд аялж, шинжлэх ухааны тэргүүлэх ололт амжилттай танилцсан Оросын флотын эсрэг хүчийг биеэр мэдэрчээ. Тэдний сэтгэлдлийг удаасруулаас үзнэ. Дэлхийн олон орны эдгээр хүүхдүүд Росатом төрийн корпорацийн уралдаанд шалгарч хойд туйлд зорих аялалд гарчээ. Тэдний олонх нь жинхэнэ мөс зүсэгч хөлгийн давцан дээр гарах хүртлээр ийм аз тохиосон гэдэгт итгэж чадахгүй байв. Үнний хэлэхэд би хиндэ итгээгүй. Захидлыг хараа баяр хүргэе. Чи шалгарлаа гэсэн өгүүлбэр ямар утгатай ойлгохгүй байсан. Дараа нь над руу уцаар ирэхдээ үнэхээр шалгаруулалт тэнцснээ ойлгосон. Би хойд туйл руу явна. Үнэхээр итгэмээргүй. Би Орос руу явна. Би халуун орны хүн. Амьдралдаа анхудаа цас харах үнэхээр сэтгэл хөдлөлгөм байлаа. Маш хүйтэн байсан ч мэдрэмж нь гайхалтай. Бурхан минь, би чадлаа. Хойд туйлд хүрлээ. Манай улсын иргэдийн хувьд бол асар их аз завшаан ховорхон олдох боломж юм а. Хүүхдүүд энэ боломжийг бүрэн дүүрэн ашиглажээ. Тэд мөс зүсэгч хөлөг дээрээс Арктикийн үзэсгэлэнт байгалыг сонирхон шинэ найз нөхдөдөө болоо зогсохгүй шинжлэх ухааны чухал туршилтуудад оролцсон байна. Хойд туйлд стратосферийн туршилт хийж буцаан болох боломжтой стратосферийн платформ хөөргөн Арктикийн байгаль орчны мониторингийн шинэ арга шийдлүүдийг туршихад төлөвлөж байгаа юм. Мэдээж мэдлийн мөс зүсэгч төслийн оролцогч хүүхдүүд энэ бүх ажилд оролцсон. Тус зоондын тусламжтайгаар байгаль орчны болон мөсний нөхцөл байдлын мониторинг хийн, мөн Арктикийн усан замын аюулгүй байдлыг хангах шаардлагатай мэдээллийг цуглуулах боломжтой. Түүнчлэн далайн хөхтөн амьтад тэрдэнд улаан номдор самтыг бүртэн тоолоход туслах юм а.
масштаб действительно впечатляет. Цар хүрээ нь үнэхээр гайхалтай. Мөс зүсэгч хөлгийг зураг дээр харах, боддоор нүдээр үзэх хоёрын хооронд асар их ялгаа бий. Энэ хөлөг үнэхээр зуржихлантай харагдаж, Оросын цөмийн аж үйлдвэр болон цөмийн мөс зүсэгч флотын бүхий л хүч чадлыг харуулж байна. Мэдлэгийн мөс зүсэгч олон улсын Арктикийн 7 дахь экспедиц 10 хоног үргэлжиллээ. Аялалд 22 орны 68 сурагч оролцсон юм. Тэдний дунд Монгол улсын иргэн Василиса Маркова байлаа. Бид өнгөрсөн 7 хоногт тэрний тухай тусгай сурвалжлага хүргэсэн. Харин одоо Василисаг урт аяллаас эх орондоо иргэн ирж үзэж харсан зүйлсийнхээ талаарх сэтгэлдлийг бидэнтэй болон та бүхэнтэй хуваалцахыг хүсэж байна. Сергей Тучков, профессор Маралма, Аист Глобал, Аравтлын агентлагийн материалаар бэлтгэлээ. 71 настай эмэгтэйчүүдийн дийлэнх нь хайр татам эмэнэр байдаг. Тэдний амьдрал хайрсан бов ажцээ олон ангид киногоор дүүрэн харин бидний дараагийн сурвалжлагын баатар энэ ойлголтыг эрдэнэ. Тэр толгойтой ачуур бус дуулга углаж эмнэлгээр явахын оронд мотоциклоор Орос орныг хөндлөн гуулт туулдаг. Зам дүүрлэн үлэх салхи хязгааргүй эрхчлөөний мэдрэмж бол хамгийн сайн эмчилгээ гэж тэр ярина. Баяр эмээгийн 90 бусын түүхийг дараагийн сурвалжлагаас үзнэ. Галина Банапартова 71 настай. Тэр Санкт-Петербург хотноо амьдарч архитектур барилгын коллежид багшаар ажилладаг. Харин чөлөө цагаараа төмөр хүлгэн унан Оросын уудам нутгаар аялна. Тэр багасаа мотоциклд дурлжээ. Анх 1966 онд мотоцикл унсан гэв. Тэр үед бид Кавказын уулын бил хойд Кавказад амьдардаг байлаа. Манай нутагт цагдаа гэж байсангүй. Тиймээс би уул, гуу жалга, хүндий жимээр эрх дураараа тавьдаг байсан юм. 1973 онд Галина дээд сургуулийн 2 дугаар дамжаанд суралцж байхдаа мотокросст нухацтай дурлаж, эрэгтэйчүүдэд ч амаргүй энэ спортын төрлөөр зөвлөлт улсын авраг болжээ. Мэдээж хүмүүр над руу нүдээ бүлтээлгийн гайхаж хардаг байлаа. Тэр үед автомашин жолооддаг эмэгтэй ч зөөн байсан. Мотоцикл ундаг эмэгтэйн тухай ярихын ч хэрэггүй. Саяхан Галина 70 насныхан ойгоор өөртөө Европсын бэлэг барихаар шийдсэн байна. Ур чадвараа сорихын тулд эндуро мотоциклоор ууланд аялжээ. Чулуу шавар намаг горих туулж өксөж уралдсан аялал байлаа. Би л 30 насаар залуучсан. Зоригт эмэгтэй Владивостокоос Виборг хүртэлх асар уудам Орос орныг мотоциклоор бараг бүхэлд нь тулжээ. Тэрний хувьд хурд чухал биш. Аяллахын үеэр түүхэн хорооллуудаар алхаж, дурсгалт газруудын үзэмжээс урам зориг авахын тулд төлөвлөсөн замаасаа олонтаа хазаадаг. Мотоцикл өөрт нь жинхэнэ эрх чөлөөг мэдрүүлж, насыг уртасгадаг гэдэгт тэр итгэдэг. Мотоцикл надад ирч хүч өгдөг. Надад өвчин зовлон алга, ширхэг яс шархирахгүй. Өмнө хугарч байсан яснууд хүртэл одоо өвддөггүй. Энэ бол миний эмч. Ирч хүчний минь их үсвэр. Галина ирч хүчээрэн эргэн тойрныхоо бүх хүнийг урамшуулдаг. Тэрнийг харсан жолооч явган зорчигчд эрхий хурууган өргөн дэмжиж байгаагаа илэрхийлнэ. Тэр бол нас гэдэг ердөө тоо гэдгийг сануулах амьд жишээ юм. Би гэртээ зүгээр суудаггүй. Оросын уудам нутаг миний өмнө нээлттэй байна. Мотоциклынхаа ачаар би маш олон найзтай болсон. Энэ чинь л аж жаргал байхгүй юу? Мотоцикл бол миний амьдрал. Сергей Тучков, профессор Маралма, Аист Глобал, Аравтлын агентлагийн материалаар бэлтгэлээ. Ингээд манай хөтөлбөр өндөрлөж байна. Та бүхэнтэй гамтын баасан сүрэн болон глобал мэдээ хөтөлбөр хамт байлаа. Дараагийн шин дугаараар ирэх баасан аргт уулзцгаая. Өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ хайрлан хамгаалаарай.